Охин үрэн хайрл. Омогдож загнахтаач хайрл. Охин үрэн хайрл. Ойбургун зэмлэхтээч бас хайрл. Нар ханын толгойд буутал хаяа нэг сэрэг бүү зэмэл. Насараан тэр чин өглөө бос хүн төрсөн гэртэл мороог. Нар шингэж үдшин харчиг унтал найз нартайгаа дуулалдаг. Насараан тэр чин айлын голомт манаж морин төвргөн хүлээн. Инхри гарын хурууг шилтэл гэр зуура зарахтаа. Ээжийн цайулгаж аавын үгээр инхрийл. Эцгийн гэрээс гармагц ирийн гарт нухлагдана. Харийн газар удаж хадмын нүрийг царайчилна. Насараан уухгүй амтад цайг нялх багдан гэрт нь нуулга. Насараан амсахгүй жаргалыг нялх багдан тоонтот нь эдлүүл. Насараан сонсохгүй инхри үгийг нялх багдан гамнахгүй хэл. Насараан нууж урсгах гашуун нулим син бодож сөөм үйлвэл охимрээ. Хүний гэргий болох гэж гангар шаазан шиг хагарна. Хүүхэн хонгор үрээ гарын алгандаа инхрийл. Хүй орчлон гин жамтай тэнцүүлж түүнээн хайрл. Хөрхөн хонгор айланд нь эрхэлүүлж түүнээ жаргаа. Үрийн их болох гэж алтан заадал сална. Үүлэн хонгор үрээ тэнгэрийн мандалдаан эрхэлүүл. Үйлэн дуустгүй хорвоод балчирт нь намжиж жаргаа. Үссэг эзгэн сайтал өнөд шанлахын болгоо. Зөөлөн булбрай хурууг нь зүү утастай шадарлуул. Зүйдл ойдлийн хорвоод охин үрчин төрснийг сан. Зөөлөн хонгорашийн зүйр үгтэй шадарлуул. Зөөлөх хилцхийн хорвоод охин үрчин төрснийг сан. 10 жил зэмлээдч ухааруулж амжаагүй үгүй чинь анхны үрэн төрөөд үдшийн шөндө ухааруулна. 20 жил дуудаадч сэрэж чадаагүй нойрын хонгор үрэн төрөөд үрийн жавраарч хулж яана. Охин үрээ инхрийл. Орчлонгийн зовлонд цадахын цагтаа огшуун нулимсандаа живхийн цагтаа хожимоо нэг дурсна. Аавынхан гэрт жаргасандаа гэж хизээд нэг тайтгарна. Ээжийнхэн өвөрт эрхэлсэндээ гэж эрхгүй нэг уужирна. Охин үрээн хайрл. Хясаа сувдаа нуудаг шиг хайрл. Охин үрээн хайрл. Үүл усаан хураадаг шиг хайрл. Охин үрээн хайрл. Уул эрднийн нуудаг шиг хайрл. Охин үрээн хайрл. Ус загсан цэнгүүлдэг шиг хайрл. Хатуугаас хатуугийг хандлан үрчин сонсноо. Хавраас намар хүртэл төрхөмдөн очиж хэлхүү. Хайртай охноо зэмлэгтэй харцаараач болов инхрийл. Хаврын шууд шиг намарын жимс шиг үгийг охин дон хэл. Бусдыг хайрлахал гэж төрсөн охин үрээн инхрийл. Буцаад урсдаг ус байхгүй эргэж та нарыг хайрлахгүй. Эргүүлэгт орчлон харин охин үрийн чинь хайрлахгүй шүү. Энгэсэгт хацраар гэрэл тэвч зовлон та нарт харагдахгүй. Үндсэний газарт цэцгэн тэнгэрт үүн лүг айдал санаж охин үрээн хайрл. Тэнгэрт чинь нар чиви урчиби аянгачиби тэнгэрлэг охин үрийн чинь жаргалч тосно зовлонч тосно. Хөрхий түүнийг нялхтан жаргаа. Хүүрнэн суугаад яхав дэ орчлон түүний багшим чинь. Хүний л гэрт очих бүсгүй түүнийг инхрийл. Хүний л эрхэнд жаргах охин үрээн хайрлаж яваарай.